21-р зуун гарснаар хүмүүс өөрсдийн амьдрал болон ажил эрхлэлтэндээ мэдээлэл харилцаа холбооны технологиг түгээмэл ашиглах болсон. Мэдээлэл харилцаа холбооны технологи нь хувь хүн болон байгууллагын ажлын үйл явцад чухал нөлөө үзүүлж байдаг. Харин хараагүй иргэдийн ажил эрхлэлтэнд мэдээлэл харилцаа холбооны технологи хэрхэн нөлөөлж байдаг, ямар үр дүн гаргаж болохыг судлах үүднээс бид хараагүй иргэдийн ажил эрхлэлтэнд мэдээлэл харилцаа холбооны технологийн нөлөөлөл гэдэг сэдвийг сонгон авч судалгаа шинжилгээ хийлээ. Судалгаа нь дараах агуулгын хүрээнд явагдана. 1-р судалгааны зорилго, 2-р судалгааны зорилтууд, 3-р сонгосон үйл ажиллагаа, 4-р өгөгдөлт хийсэн дүн шинжилгээ, 5-р үр дүн гэсэн бүрэлдэхүүнтэй байна. Бидний судалгааны зорилго хараагүй иргэдийн ажил эрхлэлтэнд мэдээлэл харилцаа холбооны технологи хэрхэн нөлөөлж байгаа байдлыг судлахад оршино. Зорилгодоо үндэслэн дараах зорилтуудыг төвшүүлсэн. 1-р хараагүй иргэд мэдээлэл харилцаа холбооны технологиг ажилдаа ашиглаж байгаа байдал. 2-р мэдээлэл харилцаа холбооны технологи хараагүй иргэдийн ажлын бүтээмжинд нөлөөлж байгаа эсэх. 3-р мэдээлэл харилцаа холбооны технологиг ажилдаа ашигласнаар гарч буй ач холбогдол зэрэг байна. Хараагүйчүүдийн үндэсний холбоонд 2005-аас одоо хүртэл өөрсдийн үйл ажиллагаандаа NVDA болон JOBS програмыг ашиглаж байна. Энэхүү зурган дээр тухайн програмыг ашиглаж байгаа үйл явцыг харуулж байна. NVDA болон JOBS програм нь тэдний ажлын бүтээмжинд олон өөрчлөлтийг авчирсан. Бид үүнийг судлах үүднээс гадаад харилцааны ажилтны 2005-аас 2014 он хүртэлх имэйлийн тоог харьцуулан авч үзлээ. Тухайн зурагнаас харахад 2014 он имэйлийн тоо 258 байна. Имэйлийн тоог нь хариутай, хариугүй, шийдсэн гэсэн 3 ангилалд хуваан авч үзлээ. Хариутай имэйлийн тоо нь 2013 онд 113 буюу хамгийн их. Хариугүй имэйлийн тоо нь 2005 онд буюу 34 байгаа нь хамгийн бага. Шийдсэн имэйлийн тоо нь 2014 онд 84 буюу хамгийн их байна. Бид судалгааны үр дүнгээ гаргахдаа SPSS програмыг ашиглалаа. Өгөгдлийг 95% хамаарлаар шалгаж үзэхэд гадаад харилцааны ажилтны имэйлийн тоо хугацаанаас хамаарч ирэх жил 24-оор нэмэгдэж байгаа хандлагатай байна.